Сайн байцгаана уу хүмүүс үзэгчдээ. TV2 телевизийн өнөөдөр мэдээллийн хөтөлбөрийн 3 гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийг Бацуур хүргэж байна. Одоо мэдээллийн товч агуулгаас танилцуулъя. Гамшигын дохиогоор өнөөдөр Улаанбаатарчууд сэрлээ. Үгүй сэрэх биш, дохио чагнан хөдлөхөд бэлэн байцгаасан юм а. Дохиоч яг 8 цагт дугарч иргэдэж бүртгүүлэх байршил руугаа яарцгаасан юм. Нийслэгчүүд гамшигаас хамгаалах сургуультанд идэвхтэй хамрагдаж дараа нь ажил руугаа алхацгаалаа. Явган зорчигчдод Улаанбаатарын өглөө тун таалагдах шиг боллоо. Ажиллагтай тэмцэх газраас ээлжид сонсгол хийлээ. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас зээл авахд дэмжиж бичиг хийж өгсөн гэх улсын их хурлын 50 орчим гишүүнтэй холбоотой хэргийг тусгаарлан шалгаж байгаа юм байна. Улсын их хурлаас зориг аксны хөнөөсөн хэргийг шалгах төр хороо байгуулагдлаа. Төр хороонд ашиг сонирхлын зөрчилтэй гэгдэж байсан 200 дотоод хэргийн сайд нэмд орж оглоо. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй та өнөөдөр хөтөлбөрөөс хүлээн авч үзээрэй. Улаанбаатар хотын хэмжээнд өнөөдөр өглөө болзошгүй аюул тохиолдсон үед өөрийгөө болон бусдыг хэрхэн хамгаалах талаарх үзүүлэх сургалт боллоо. Гамшигаас хамгаалах иж бүрэн сургуульд нь 8 цагт эхэлсэн 9 цаг 30 минут хүртэл үргэлжиллээ. Улаанбаатар хотын хэмжээнд яг 8 цагт гамшигын дохио ойролцоогоор 10-аад минут үргэлжлэн дугарсан юм. Иргэд гэртээ хамгийн ойр байрлах төр цугларах аюулгүй 111 талбайд цугларлаа. Тухайлбал Өргөө кинотеатрын өмнөх талбайд Баянгол дүүргийн 8 дугаар хорооны иргэдээс цугларлаа. Гамшигын сургалт болох талаар иргэдийн мэдээлэл маш сайн байгаа нь дохиотой хамт Өргөөгийн өмнөх талбай дээр дүүрээд хальснаас харж болно. Өргөө кинотеатрын энэ төв талбайд төв цугларах аюулгүй цэгмэн одоо энэ дээр байрлаж байгаа. Энэ дээр бол иргэд өнөө маш их ирсэн байна. Тэгээд газар хөдлөлтийн гамшигын үед хэрхэн ажиллах уу, нүүлгэн шилжүүлэх дадлаг сургуулийг бол анх удаага зохион байгуулж байгаа. Гамшигын үйл ажиллагаа зарласан хугацаанд эхлэх үед зам тээврийн хэрэгслийн зөрчил бидний уулзсан явсан газраар гараагүй. Ганц нэг тээврийн хэрэгсэл байрны зогсоолоос хөдөлсөн тохиолдол байсан ч зөрчлөө тэр дороо арилгаж байсан байна. Зөрчил бол мерсэр байна. Гэхдээ тийм хамаагүй их бол явахгүй байна. Бас хүмүүс мэдж байна. За мдээгүй байгаа ганц нэг хүмүүс байрны зогсоолоос гарч ирэх энэ тохиолдлууд байсан. Тэгээд замаа чөлөөлөд явуулахаар бол хүмүүс ойлгож байна. Өглөөний 07 цагаас 10 цагийн хооронд одоо нийслэл хотод замын хөдөлгөөнийг бүрэн хаасан. За зарим иргэдийн хувьд бол өглөөний байдлаар дугаар хязгаарлалт шиг одоо бүсчиж хаасан гэдэг юм уу тийм ойлголтоогоор одоо хөдөлгөөнд оролцож байсан иргэдэд одоо тухайн одоо нөхцөл байдлыг тайлбарлаж хэлээд одоо ойр орчмын зогсоол хэсэгт одоо тээврийн эслүүдийг байрлуулж одоо орхиж одоо 10 цаг хүртэл одоо хөдөлгөөнд оролцохгүй талаар тайлбарж ойлгуулсан. Одоо одоогийн байдлаар бол одоо нийслэл хотод замын хөдөлгөөн бүрэн хаагдсан. Одоо шуурхай албаны автомашинууд болон одоо гамшигын үед одоо ажиллах үе одоо албаны автомашин энэ ажлыг одоо зохион байгуулж байгаа ажлын хэсгийг л одоо замын хөдөлгөөнд оролцож. Гамшигын сургуулийн үеэр иргэдэд зайлшгүй байх 15 зүйлсийн жагсаалт гарсан байлаа. Гар дуур байх хамгийн энгийн 15 зүйлийг хэрэгцээ шаардлагатай хэрхэн олон төрлийн зориулалтаар ашиглаж болох талаар онцгой байдлын болон албаны бусад байгууллагын бэлтгэгдсэн мэргэжилтнүүд бодит байдалд үзүүлж харуулсан нь хүүхдүүдэд хүртэл сонин содон байлаа. Бүртгэлтэй зэрэгцэн урьдчилан бэлтгэсэн нүүлгэн шилжүүлэх том аврын автобусууд бүртгэлийн талбайн хажууд байрлажээ. Иргэд зохион байгуулалтаагаар тэдгээр автобусанд сууснаар нүүлгэн шилжүүлэлт эхэлсэн юм. Гамшигын дохио дугарсны дараа иргэдийг бүртгэлжүүлэх ажил бүх байршилд зэрэг эхэлсэн юм. Харин бүртгэлийн дараах Улаанбаатар хотын иргэдийн үйлдэл тун сонин бас содон үйл явдлаар дүүрэн байлаа. Энэ удаач Улаанбаатарчууд зохион байгуулалтанд ороход бэлэн гэдгээ үйл хөдлөлөөрөө тод харууллаа. Үүний өмнө дугаарын хязгаарлалтаас гадна нийтийн тээвэр картаар үйлчлэх, урд хаалгаар орж арын хаалгаар буух зэргийг дорн хүмүүс хэвшүүлсэн бол Улаанбаатарчууд билээ. Иргэд энэ удаагийн гамшигын сургалтанд маш сайн оролцсон гэсэн сэтгэгдэл бидний очисон газруудад лав илэрхий байлаа. Онцгойгийнхан тунч бэлтгэл сайтай байх шиг. Онцгой байдлын сургалтанд 29 жилийн өмнө оролцож байсан хүмүүс ч мөн анх оролцож байгаа иргэд ч энэ сургалтыг зөв бас хэрэгтэй гэж үзэж байгаа юм. Сургалтын зохион байгуулалтын ер нь зохион байгуулалт их сайн байна. Өдөржингөө зохион байгуулалтын сайн байна. Хоёрдугаар энэ дүүргүүд урьдчилан мэдэгдсэн байгаа. Энэгээр давуу талтай байгаа. Сонин хэвлэл радио телевизээр онцгой байдлын талаар мессеж ирсэн утсан дээр өнгөрсөн 100 Азийн бүсийн том цуглаг уулзалт зохион байгуулсан Монгол улс энэгээр давуу талтай. Ер нь бол зөв гэж бодож байгаа шүү дээ, тий. Ер нь бол сайн ингээд
Гамшигын сургалтын талаар энэ бол хүн болгоор мэдээлэлтэй явах тэр зүгээр л дээ. Гамшиг осол гэдэг маань өөрөө бас юм гинтийн үйл ажиллагаа учраас ийм бэлтгэл сургууль одоо бүх нийтийг хамсан юм их ач холбогдолтой гэж бодож байна. Яг иргэд маань ч гэсэн бас идэвхтэй оролцож байна. Яг энэ бас болцсогүй аюулаас бас одоо хохирол багтаагах юм одоо сайн бэлтгэл болж байна л гэж үзэж байна. Хүмүүс одоо би одоо дугуйтаа тойроод бас нэг хэд хэдэн газраар харлаа. Зарим газар нь бол их л сайн цугулсан байна. Заримд нь бол бас жоохон хүн цөөхөн байх шиг л харагдаж байна. Тэгэхээр оролцоо бас ач холбогдлогч байгаа нь бас янз янз л байх шиг байна. Улаанбаатарчууд бүртгэлийн дараа зарим нь нүүлгэн шилжүүлэлтэд хамрагдсан бол зарим нь шууд ажил руугаа алхацгаасан юм. Бидэнд яриа өгсөн залуу гамшигын дохиотой уралдан ирсэн ч алхаад ажилдаа очино гэд бүртгэлийн дугаарт зогсож байлаа. Алхаад ирээрэл гэсэн шүү дээ. Амжаад ирээрэл гэсэн. Тэгээ одоо амжаад очиндоо л гэж бодож байгаа. Иргэд бүртгэлийн дараа дугуйтай дугуугаар, скутертэй нь скутерээр, зарим нь явганаар ажил сургуультай явлаа. Хэдийгээр машин зам чөлөөтэйч зарим Улаанбаатарчууд сурсан дадлаараа явган хүний гарцаар гарч байсан юм. Зуршил дадал гэдэг ийм сайхан гэж санагдах. Яагаад ч юм явган зорчигчид машин замаар явах дуртай нь өнөөдөр илт харагдлаа. Магадгүй явган хүний зам түүз эн тэргээд бартаатай, овон товонтой байдаг болоод ч тэрөө эргэж шулуухан жирэх машин замаар алхана. Хаяа онцгойгийн тээврийн хяналтын машин өнгөрөгч тайван алхах иргэдэд садаа болохгүй гэсэн мэт алгуур өнгөрнө. Харин хэв журам цахиулагч полиц гэсэн бичиг бүхий машинтай цагдаа нар явган зорчигчдыг замаас гарч явган хүний замаар явахыг анхааруулв. Өнөөдөр өглөө доогуур нисэх бялзуухан жиргээ хүртэл сонсогдсон солин содон өглөө байлаа. Замаар эцэг эхчүүд үр хүүхдээ дагуулan жаргалтай алхана. Машингүй байх чинь ямар сайхан юм бэ гэсэн холд байгаа хүний яриа хүртэл сонсогдно. Хэдийгээр гамшигын дохиогоор гамшигаас хамгаалах сургуульд хийсэн боловч амгалан сайхан нэгэн өглөө олон хүний сэтгэлд амар амгалангийн сайхныг гэр бүлээрээ хамтдаа нэгэн зүйл зорихын сайхныг мэдрүүлээд өнгөрлөө. Сонирхолтой тээврийн хөдөлгөөн 10 цагт эхэлнэ гэж байсан ч яг 9 цаг 30 минутанд эхэлсэн юм. Монгол Улсын ерөнхийлөгч Батулга бүгд найрамдах хятад ард улсад төрийн ажил хийхээр өнөөдөр Бээжин хотын капитал олон улсын нисэх онгоцны буудалд газарлаа. Төрийн тэргүүнийг Монгол улсаас бүгд найрамдах хятад ард улсад суугаа онц бөгөөд бүрийн ирэхэд элчин сайд Ган Хуйг, бүгд найрамдах хятад ард улсын гадаад хэргийн дэд сайд Күн Шанью, бүгд найрамдах хятад ард улсаас Монгол улсад суугаа онц бөгөөд бүрийн ирэхэд элчин сайд Шин Хаймын нарын төлөөлөгчд ухчин авч мэдчилсэн байна. Айлчлалын хүрээнд өнөөдөр бүгд найрамдах хятад ард улсын Даютай төрийн ёслол хүндэтгэлийн зогсолборд хятад улсын төрийн зөвлөлийн ерөнхий сайд Ли Кучиан Монгол улсын ерөнхийлөгч Батулгад бараалхлаа. Бараалхалтын эхэнд ноён Ли Кучиан бүгд найрамдах хятад ард улс Монголын талтай найрсаг хамтын ажиллагаагаа хөгжүүлэхийг чухалчилж ирснийг зохон тэмдэглээд бүгд найрамдах хятад ард улс Монгол улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 70 жилийн ой мөн хоёр орны найрсаг харилцаа хамтын ажиллагааны тухай гэрээг шинжилэн байгуулсны 25 жилийн ой тохиож байгаа нь хоёр улсын хувьд хамтын ажиллагаагаа хөгжүүлэх шинэ боломж хэмээн харж байна гэсэн юм. Мөн Монгол улсын ерөнхийлөгч Батулга бүгд найрамдах хятад ард улсын дарга Ши Жинпиний урилгаар хийж буй төрийн айлчлал нь Монгол хятадын хооронд дипломат харилцаа тогтоосны 70 жилийн ой хоёр орны найрсаг харилцаа хамтын ажиллагааны тухай гэрээний 25 жилийн ой тохиож байгаараа онцлог болж байна. Мөн бүс ба зам олон улсын хамтын ажиллагааны дээд өвчний 2 дахь удаагийн чуулга уулзалтанд оролцох гэж буйдаа баяртай байна. Халуун дотн хүлээн авч буйд баярлалаа гэлээ. Монгол улсын ерөнхийлөгч Батулга өнөөдөр бүгд найрамдах хятад ард улсын дарга Ши Жинпинтэй уулзаж албан ёсны хэлэлцээ хийнэ. Өнөөдөр авилгатай тэмцэх газраас энэ сард хийсэн ажлуудын талаар товч мэдээлэл хэлээ. 4-р сард мөрдөн шалгах хэлтэст гэмтэргийн шинжтэй 72 гомдол мэдээлэл ирснээс 25 гомдолд хэрэг бүртгэл нээж 31 гомдол мэдээллийн үдэгдэлтэй шийдвэрлэлд 56.9% байна гэж авилгатай тэмцэх газраас мэдээллээ. Өнгөрсөн сард авилгатай тэмцэх газраас хаан уул дүрэг, мэргэжлийн хяналтын ерхий газар, авто тээврийн үндэсний төв зэрэг байгууллагуудад хяналт шалгалт хийжээ. Улс хоорондын ачаа тээврийн сий зөвшөөрлийг олгох явцад хүн суртал үүсгэж, чирэгдэл үүсгдэг байсныг тогтоож, асуудлыг арилгах зөвлөмжийг зам тээврийн хөгжлийн сайдад хүргүүлжээ. Мөн хаан уул дүргийн газрын албыг шалгахад
хүнд суртал үүсгэж иргэдийг чирэгдүүлж байгааг нь илрүүлж нийслэлийн засаг даргад хариуцлага тооцоолох албан бичиг хургуулсан байна. Хан улс дүүргийн газрын албанд 2018 онд газар эзэмшүүлэх эрх шилжүүлэхээр хүсэлт гаргасан нийт 387 иргэн аж ахуйн нэгж байна. Үүнээс 229 хүсэлтийг шийдвэрлэж 158 хүсэлтийг засаг даргын захирамжийн төсөлд ороод түлээгдэж байгаа гэсэн шалтгаанаар шийдвэрлэхгүйгээр хүнд суртал чирэгдэл үүсгэж байсан байна. Нийгэмд дуйлан шууган болоод байгаа ихэнх хэрэг мөрдөн байцаалтын шатандаа явж байгаа бөгөөд нягтлж шалгаад ихнээсээ прокурор шилжүүлээд байна гэж авилгатай тэмцэх газар онцоллоо. Мөрдөн шалгах хэлтэс 2019 оны 4-р сард хэрэг бүрдэлт мөрдөн байцаалтын 444 хэрэг мөрдөн шалгах ажиллагаа явуулснаас 13 хэргийг шүүгэж шилжүүлэх саналтайгаар прокурорт 47 хэргийг хэрэг бүртгэлийн хэрэг хаах саналтайгаар прокурорт 8 хэргийг харьяаллын дагуу шилжүүлж одоо 376 эрүүгийн хэргийн үлдэгдэлтэй байгаагаас хэрэг бүртгэлтийн 321 хэрэг мөрдөн байцаалтын 55 хэрэг байна. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас ирүүлсэн жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас урт хугацаатай хөнгөлөлтөө зээл олгох төсөл сонгон шалгаруулах журмын төслийг хянаж тодорхой санал хүргүүлв. Журмын төсөлтөд танилцах явцад авилга, ашиг сонирхлын зөрчил гаргах, хүнд суртал чирэгдэл учруулсан нөхцөл байдал үүсэж болцсогүй гэж үзэж байна. Одоо энэ жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас олгож байгаа зээл төслийг сонгон шалгаруулах журмыг нь хянж үзсэн гэсэн. Ямар журмаар энийг олгоод байгаа юм бэ? Тэгэхээр энийг журмыг нь одоо журмаа шинжилж байгаа гэсэн үг шүү дээ сангаас. Тэгэхээр тэр журмыг бид нэр хянаад үзэх явцад яг одоо ямар үндэслэл шалгуураар одоо энэ шаардлага хангасан төсөл юм бэ? Энэ шаардлага хангаагүй гэж үзэх юм бэ гэдгийг ерөөсө тодорхой зааж өгөөгүй байхгүй. Тэгэхээр энэ өөрөө мэдээллийн хаалттай тодорхойгүй байдлаас болоод албан тушаалтнууд өөрсдөө үзэмжээрээ асуудалд хандах шийдвэрлэх ийм боломж болцоо бүрдээд энийгээ дагаад авилга ашиг сонирхлын зөрчил авилгын гэмтэр үйлдэх шалтгаан нөхцөл болоод нь тийм учраас энэ журман дээрээ энэ асуудлыг тодорхой тусгаж өгөөч гэдэг саналыг хургуулжсэн гэсэн үг. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн албан хаагчдын ёс зүйн дүрмийн төслийг судлан үзээд төрийн албаны тухай хууль, засгийн газрын 2019 оны 33 дугаар тогтоолоор баталсан төр захиргааны болон төрийн үйлчилгээний албан хаагчийн ёс зүйн дүрмийг зөрчсөн зохицуулалт тусгагдсан байх тул хууль тогтоомжинд нийцүүлэн дахин боловсруулахаар буцаасан байна. Танд TV2 телевизийн өнөөдөр хөтөлбөр хүрч байна. Хөтөлбөртэй хамт байгаа үзэгчдээ баярлалаа. Хүүхдийн 1-р ангид эцүүлэгчдэд нэгэн тулгамдсан асуудал байдаг. Тэр нь сургуулийн сонголт. Хуваарийн дагуу ойр орчны сургууль байвчиг сургалт анхаарал илүү сайн байх болов хэмээн хувийн сургуулийг дэгч эцэг эхчүүд сонгоно. Гэвч хувийн сургуулиуд зөвхөн онцгойрсон буюу шалгаж тэнцнийг нь лавна гэх юм би. Гэвч боловсрол соёл шинжлэх ухааны спортын яамнаас 6 настай хүүхдүүдийг уралдаан шалгалтанд хамруулахыг хориод байна. Хөх тойрог. Энэ бол хүний тухай Монгол хүний тухай нэвтрүүлэг. Энэ нэвтрүүлгийн зохиогч нь энэ нэвтрүүлгийн баатар нь эрхэм хүндэт та. Бидний нэвтрүүлгээр хүний тухай өгүүлэхдээ энэ дэлхий дээр амьдарч байгаа 60 сая монголчуудын хувь заяатай холбож өгөх бол. Хүний амьдралын сонирхолтой үйл явдал. Амьдралын адармаатай агшин. Түүхэн их сурвалжийн амьд гэрч хүний тухай өгүүлэх хөх тойрог. Улсын их хурлын өнөөдрийн чуулганаар төр нийгмийн нэр зүтгэлтэн зоригийн амнасыг хөнөөсөн хэргийг шалгах төр хороо байгуулах талаар эцсийн хилцүүлгийг хийлээ. Хилцүүлгийн эхэнд асуулт асууж хариулт авсны эцэст Улсын их хурлын гишүүдийн 88.6% саналаар төр хороо байгуулахаар боллоо. Зориг аксны хөнөөсөн хэргийг шалгах төр хороог байгуулах талаар эцсийн хилцүүлэг хийх үеэр Улсын их хурлын гишүүд асуулт асууж үг хэлсэн юм а. За төр хороог дэмжиж байгаа. Энэ байгуулагдаад хурдан ажилдаа ормоор байна. Энэ хэрэгтэй холбогдуулаад гишүүд зүгээр нэг хувийнхаа улс төрийг нэр хүндийг өсгөх, камерын өмнө шүлсээ өсчүүлж нэг үг хэлдэг юм л болоод дуудаж байна л да. Олон улсын парламентын холбооноос бичиг ирүүлсэнтэй холбогдуулаад хууль зүйн байнгын орон дээр ажлын хэсэг гарсан. Ажлын хэсгийн санал дүгнэлтэн дээр 3 асуудлыг тусгасан байна. Нэг нь тусгай алтын дэд хороо чиг үүргийнхээ хүрээнд захиалагчтай холбоотой
асуудлын дагуу гүйцэтгэх ажлын хууль тогтоомжийн хэрэгжилтийг хянах үүрэгтэй тусгай альтад тараа ажлын хэсэг гаргаад ажиллая гэдэг. За энэ хэрэгжээ явж байгаа. Харамсалтай нь тусгай альтад тараа хуралдахгүй байна. Төр хороо байгуулагдсанараа өнөөдөр яг үндсэн хуулийн хүрээнд санжаа сүрэнгийн зориг агсны хэрэггийг замхруулахгүй, бодлоонтуулахгүй байхын хүрээнд энэ төр хороо ажилласаа гэж бодож байгаа. Нэг хэлдэг би бодоход би нэг юм хардтал надад байдаг. Энэ хэрэг 98 онд гарсан. 20 жилийн дараа энэ хэрэг шийдэгдээгүй, эзэн тогтоогдоогүй, дандаа улс төрчлөлтөд явж ирсэн хэрэгээ. Энэ бол маш олон үе шатыг дамжсан. Одоо өнөөдөр миний санаа зовж байгаа зүйл юу гэхээр энэ эрүүдийн шүүсэн гэдэг энэ хэргийн дор энэ эс зоргийн хэрэг эзэн холбогдогч, захиалагчгүй, замхарчгүй гэдэг би маш их санаа зовж байгаа. Дахиад нэг баахан хүнийг үндсэлгүйгээр баривчлаад хориод яллаад явчихгүй гэдэг би санаа зовж байгаа. Захиалагч нь мэдж байгаа юм бол хэн юм бэ? Мэдээд байгаа юм бол энийг яагаад өнөөдөр зарж болохгүй байгаа юм бэ? Яагаад заавал энийг зарлахгүйгээр эрүүдийн шүүлтийн асуудлыг тусгаалan авч үзэж төр хороог их хурлын гишүүдийг холбогдуулж оруулаад байгаа юм бэ гэдэгт би асуулт өнөөдөр нээлттэй хөрөө үлдэж байна гэж харж байгаа. Энэ эрүүдийн шүүлт гэсэн дуулааны арталд олон хэрэг замрах тийшээ хандах хандлага руу явж байгаа. Энэ эрүүдийн шүүлт гэдэг энэ дуулаан тэр бичлэгийг гаргасны ард тэр Жастин Батхүүг сулгасан явдал явж байгаа. Нямдурд сайд энэ захиалагчийн талаар өнөөдөр нэг үг хэлээчтэй та. Мэдж байгаа юм бол нэг юм хэлэлтэй. Энийг замхруулж хайж болохгүй шүү дээ. Энэ хэргийг мөрдөх явцад хууль зөрчсөн асуудлыг л судлах ийм өргөдөл төр хороо шүү дээ. Энд төр хороонд өөр хэрэг дарах бодлоон туулах мартагнуулах ямар зорилго байхгүй шүү дээ. Тэр тусмаа тэр Жастин Батхүүгийн авсан зээл мэйл тэрний төлбөртэй холбогдсон асуудлыг болж өнгөрөх дарах ямар зорилго байхгүй гэдэг Эрдэнэт гишүүнэ хариуцлагатайгаар мэдэгдэж байна урдч. Энэ эрөөдийн шүүдэг асуудал бол 13 оноос эхлээд их сайн яг энэ хэрэг дээр гэж би ярьж шүү. Тэгээ 16 оны их хурлын сонгуул явагдахад хүмүүс нь шийдгүүлж гисэн байсан. Намайг сайдуулахад буцаад сайдуулахад бүр дуусчихсан байсан. Энэ эрөөдийн шүүсэн энэ хэрэг дээрх асуудал чинь надтай толбогдлого асуудал шүү. Би танаа намын даргад та нар урд талд жагсаал гэж шаардлага тавихаас нэг хоногийн өмнө дэлгэрэнгүй бичиг явуулсан шүү. Энэ эрүүдийн шүүдэг явдлыг хязаа гараад хязаа дууссныг, тэр үед хэн сайд байсныг, хэн энэ асуудалд орооцолцсныг бүгдийг бичээд явуулж гисэн байна. Өсчлөө барьлаа гэж ярьцгаад юм. Энэ хэрэгээр улс төр хийж гэнэ гэж ярьцгаад юм хүмүүс. Өсчээд байгаа юм байхгүй шүү дээ. Чимээгүй сууж байгаад энийг ингээд эрүүдийн шүүхийн хүлээн зөвшөөрөөд энэ улсыг чинь гяндын шорон болгоод дуусгах юм гişүү дээ. Телевиз үсчгээд үсрээд байгаа юм ч энд байхгүй. Бодтой юм ярьсан. Үнэн л байсан шүү дээ. Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар төр хороо байгуулагдлаа. Төр хороонд улсын их хурлын гишүүн Батцандан, Болд, Нимбаатар, Сүхбат, Инх Төвшин, Нимдож, Санж Мэтвнаар орсон байна. Төр хороо олон улсын парламентын холбооны удирдах зөвлөлөөс зоригийн хэрэгтэй холбоотой ирсэн алтан бичгийг судалж, хэргийн явцад эрүүдэн шүүсэн, хууль зөрчсөн эсхийг тогтоох зорилготой. 4-р сарын 25-ны өдрөөс буюу өнөөдрөөс төр хороо үйл ажиллагаагаа явуулахар боллоо. 1-р ангид элсэн орогчдыг сонгон шалгаруулалтанд оруулахгүй байх тухай боловсрол соёл шинжлэх ухаан спортын сайд Баатар билгийн тушаал хэрэгжиж эхлэх нь энэ хичээлийн жилээс үлээ. Тушаал гарсантай холбоотойгоор хувийн сургуулиуд яаманд хандж эхэлжээ. Өмчийн хэлбэр үл харгалзан 6 наснуудаас ямар нэгэн уралдаанд шалгалт авахгүйгээр сургуульд элсүүлэх тухай тушаалыг боловсрол соёл шинжлэх ухаан спортын сайд Баатар билэг гаргасан билээ. Энэ нь уралдаанд шалгалт зохион байгуулан сурагчдаа элсүүлдэг хувийн хөгжлийн сургуулиудад хэрхэн элсэлтэд зохион байгуулах тухайд эргэлзээ үүсгээд байгаа юм. Тиймээс хувийн хөгжлийн сургуулийн төлөөллөөс Шинэ Монгол сургууль боловсрол соёл шинжлэх ухаан спортын сайдад хандан 2019 оны 4-р сарын 10-ны өдөр албан бичгийг илгээж хариугаа авчээ. Хариу албан бичигт нийслэлд сургууль цэцэрлэгийн хүрэлцээгүй байдлаас өнгөрсөн 2 жил цэцэрлэгийн элсэлтийн бүртгэлийг цахимаар зохион байгуулж самсаргүй төврийн аргаар сонголт хийсэн туршлагад үндэслэн нийслэлийн боловсролын газраас энэ хичээлийн жилд 1-р ангид элсэгчийн бүртгэлийг цахимаар зохион байгуулах бэлтгэл хангаж байна. Танай сургуулийн хувьд ч энэхүү арга хэлбэрийг сонгон 1-р ангид элсэгчдийг төврийн аргаар сонгох боломж байна гэжээ. Тэгэхээр хувийн сургуулиуд төврийн аргаар элсэгчдээ сонгож магадгүй боллоо.
Эрүүл шүд, эрүүл хүүхэд хөтөлбөр энэ сараас эхлэн хэрэгжиж байгаа. Өнөөдрийн байдлаар хөтөлбөрт 5486 хүүхэд хамрагдаж шүдээ эрүүлжүүлсэн байна. Тухайлбал 911 хүүхэд шүдний суугийн эмчилгээ, 732 хүүхэд шүд авах үйлчилгээ, 283 хүүхэд шүдний цоорл эмчлэх үйлчилгээ авсан байна. Хөтөлбөрийг 2019-оос 2023 онд 5 жил хэрэгжүүлэхээс гадна 2-оос 12 насны хүүхдийн шүдийг эмчилж, эрүүлжүүлэн хүн амыг амны хүндийн эрүүл ахуйг сахих дадал хэвшилд сургах, шүдний өвчлөлөөс урьдчилан сэргийлэх зорилготой юм. Монгол улсад 2-оос 12 насны 725 мянган хүүхэд байна. Эхний ээлжинд буюу 2019 оныг дуустал 2-оос 6 насны хүүхдийг хөтөлбөрт хамруулах юм. Монгол улс 2-оос 6 насны 366 мянган хүүхэдтэй. Хөтөлбөрт хамрагдах эмнэлгийн сонгон шалгаруулалтанд 199 эмнэлэг тэнцсэн ч тэдгээр эмнэлгийн 38 нь эрүүл мэндийн даатгалын ерөнхий газартаа гэрээ байгуулаагүй байгаа тул одоогоор шүдний 161 эмнэлэг 2-оос 6 насны хүүхдэд үйлчилж байна. Мөн дүүргийн харьяаллын дагуу эмнэлгээр үйлчлүүлэхийг зөвлөж байгаа ч байнгын үйлчлүүлдэг эмнэлгээрээ үйлчлүүлэхийг хүсвэл харьяалал харгалзахгүй үйлчилж болно гинэ. Түүнчлэн шүдээ эмчлүүлэх нэн шаардлагатай байгаа 7-оос дээш насны тэр дундаа 12 настай хүүхэд тус хөтөлбөрт хамрагдаж болох юм. Сүүн шүд 5-аас 13 наснд солигдож дуустдаг. Энэ хугацаанд шүдийг хэр зөв, эрүүл байлгаснаас байнгын шүдний ирээдүй шалтгаалдаг байна. Өнөөдөр мэдээллийн хөтөлбөр үргэлжлэж байна. Оросын улбаны улсын ерөнхийлөгч Зүүн Сибирийн Жита мужид сарын өмнө гарсан галт төмрийн байдалтай танилцж байна. Энэ үеэр Монгол улсын төв талбайд гамшигаас хамгаалах сургуулилт үргэлжлэн явлаа. Энэ тухай мэдээллийг хөтөлбөрийн дараагийн хэсэгт үзүүлэхээр бэлтгэлээ. Хөх тойрог. Энэ бол хүний тухай, Монгол хүний тухай нэвтрүүлэг. Энэ нэвтрүүлгийн зохиогч нь, энэ нэвтрүүлгийн баатар нь эрхэм хүндэт та. Бидний нэвтрүүлгээр хүний тухай өгүүлэхдээ энэ дэлхий дээр амьдарч байгаа 60 сая монголчуудын хувь заяатай холбож өгөх бол. Хүний амьдралын сонирхолтой үйл явдал, амьдралын адармаатай агшин, түүхэн их сурвалжийн амьд гэрч хүний тухай өгүүлэх хөх тойрог нэвтрүүлэг. Оросын улбаны улсын Зүүн Сибирийн Жита мужид сар горийн өмнө гарсан ойн тээврийн төмөр одоо хэрн унтраагүй үргэлжилсээр байна. Тус улсын ерөнхийлөгч Путин тус бүс нутагт очиж нөхцөл байдалтай танилцахаар явжээ. Ихээхэн хэмжээний газар нутгийг хамарсан ойн төмрийн улмаас 100-га дайлын байшин шатаж 34 хүн гэмтэж бэрцсэн бол 50 мянга орчим оршин суугчийг нүүлгэн шилжүүлээд байгаа юм байна. Ерөнхийлөгчийн тамгын газраас Путинийг зүүн хязгаарын Владивосток хотод очиж хойд солонгосын удирдагч Ким Жон Унтай дэд хэмжээний уулзалт хийхээс өмнө эхлээд гамшигт нэрвэгдээд байгаа Жита мужид очиж засаг захиргааны удирдлагуудтай шуурхай хуралдана гэж мэдээлсэн байна. Хуралдаанд иргэний хамгаалалт, шуурхай алба гамшигын тусламжийн асуудал эрхэлсэн яамны сайд Евгений Зеничев тэргүүтээ албаныхан оролцох юм. Албаныхан хохирлын хэмжээг тогтоон төмрийг хэрхэн унтраах, гамшигт хохирогчдыг хэрхэн дэмжин туслах асуудлыг хилэлцэн ажиллах юм байна. Ерөнхийлөгчийн тамгын газраас ерөнхийлөгч Путин болон Ким Жон Ун нарын анхны уулзалт орон нутгийн цагаар өнөөдөр үдээс хойш болохоор товлогдсон гэж мэдээлжээ. Парисын дайрхийн сүмийн гал гарсан газраас тамхины иш олдсон талаар орон нутгийн хэвлэл мэдээлэлээр өчигдөр мэдээлжээ. Харин сүмийг сэргээн засварлаж байгаа компани тухайн компани адилчид сүмийн дотор тамхи татсан гэдгийг хүлээн зөвшөөрөөд тамхи татахыг хориглосон журмыг зөрчсөн явдалдаа хүлцэл очсон байна. Сүмийн засварыг хийж байгаа компани хэдийгээр уучлал гуйсан боловч тамхины ганц ширхэг ишнээс гал гарсан байх боломжгүй гэж мэдгдсэн байна. Компани ажилчид түүхэн дурсгалт газрын дотоод журмыг биелүүлээгүй явдал нь олныг гайхшруулж байгаа талаар хэвлэлүүдээр мэдээлсээр байгааг нь. Үүнээс гадна Парисын дайрхийн сүмийн хамгийн том бадралт баг бишгүр хөгжим галд өртөлгүй бүрэн бүтэн үлдсэн нь тогтоогдсон байна. Тус сүмд бадралт баг бишгүр хөгжим 3 байдгийн бүрэн бүтэн үлдсэн энэхүү хөгжим нь 8000 гаруй ширхэг гуурсан хоолойтой хамгийн том хэмжээтэй нь бөгөөд нэм гаргийн мөргөлийн үеэр болон
концертанд тоглогддог байжээ. Энэхүү бадрал баг бишгүүрийг гад сүйдэн эвдэрсэн байх гэсэн төгшүүр байсан бол мегмар гарагт шалгаж үзээд бүрэн бүтэн болохыг нь тогтоосон байна. Харин 2 дахь том бадрал баг бишгүүр хөгжим гал унтраах үеэр их хэмжээний усанд норж эвдэрсэн тул засварлахад хэцүү болжээ. Одоогоор гал гарсан шалтгаан хараахан тогтоогдоогүй байгаа юм. Гамшигаас хамгаалах иж бүрэн хэмжээний сургуулиуд Монгол улсын нийслэлийн төв талбай болох Сүхбаатарын талбайд үргэлжлэн үдээс хойш томоохон арга хэмжээ зохион байгуулагдлаа. Сургуулиуд гамшигтай холбоотой төрийн албан хаагчдын уялдаа холбоог ханган явагдлаа. Сүхбаатарын талбайд өрнөсөн сургуулилд гамшигын дараах бүхэл нөхцөлийг хамруулан сургуулилд хийхийг зоржээ. Талбайд нурангу үүссэн байдлыг бодит байдалтай төстөөгөр бий болгон сургасан нохоон тусламжтайгаар нуранган дарагдсан иргэнийг олж илрүүлэх эрен хаах ажиллагаа явуулж олдсон иргэнийг татан гаргалаа. Мөн түүнийг насилкоор зөөж аюулгүй орчинд байрлуулах явуулын майхан оромжинд эмнэлгийн тусламж үзүүлэх хийвэл амьсгал өгөх зэрэг сургуультыг хийлээ. Мөн зарим иргэдэд хугарсан гаранд чиг тавих, боолтхийн, эмнэлгийн майхныг хурдан чөлөөлөх дараагийн хүргэгдэж ирэх иргэдэд зай гаргах, нуранганд үүссэн галыг унтраах зэрэг арга хэмжээ зэрэг хийгдэж байлаа. Түүнчлэн эмнэлгийн үйлчилгээ болон үнэт зүйлсийг хамгаалах цагдаагийн хамгаалтын бэлэн байдлыг чангаж байсан юм. Гамшигын нөхцөл байдлын үед халдвар төвчний эрсдэлж хамт оршин байдгаараа гамшигыг улам хөндрүүлдэг. Энэ удаагийн сургуультад энэ нөхцөл байдлыг ч тусгажээ. Тусгай хамгаалтын хувьд сэргэлээр тоноглогдсон мэрэгчлэтнүүд ариутгал устгалыг тусгаарласан байранд болон хувь хүмүүсийг хүлээн авах үед хамруулан амжилттай хийж гүйцэтгэлээ. Сүхбаатар дүүргээс хариуцсан бусад байгууллагуудтай хамтран зохион байгуулсан сургалт байснараа онцлог байлаа. Сургалтад оролцсон байгууллагуудын удирдлагууд харилцан мэдээлэл солилцож, хурдан шуурхай арга хэмжээ авч, харилцан уялдаатай ажиллах арга дадлыг хэвшүүлэхийг энэ сургалтаар давхар дуршсан юм. Өнөөдөр мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаар танд хүрлээ. Та TV2 телевизийг үзэж байна. Үргэлжлээд цаг агаарын мэдээгээ хүлээн аваарай.